Сайн байцгаана үзэгчдээ Tech Forum технологийн мэдээний шин дугаар тавтай морил. Өнгөрсөн шөнө Apple компани Latitude нэрийн дор шинэ бүтээгдэхүүн танилцуулах арга хэмжээгээ зохион байгууллаа. Энэ арга хэмжээндэр iPad-ийн шинэ загварууд болон Magic Keyboard, Apple Pencil-ийн шинэ загваруудыг танилцууллаа. За мөн эдгээр бүтээгдэхүүнүүдтэй холбоотой application програмуудын шинэ функц нэмэлтүүдийг танилцууллаа. Tech Forum технологийн мэдээний шин дугаарын хөтөлбөрийн эхний хэсэгт Apple компани шинээр танилцуулсан бүтээгдэхүүнүүдийн талаарх мэдээллийг багцлан өргөж байна. Good morning. Welcome to Apple Park. Уламжлал ёсоор Apple Park дээрээс компани гүйцэтгэх захирал Тим Кук мэдчилгээ дэвшүүлэн арга хэмжээ хэлсэн. Тэрээр iPad-ийн хувьд анх танилцуулагдсанаас хойш хамгийн онцгой өдөр байх болно гэдгийг онцолсон юм. Мөн үндсэн арга хэмжээ хэлэхээ өмнө зарим шинэ мэдээллүүдийг хуваалцлаа. Өнгөрсөн 2-р сард Apple Vision Pro худалдаанд гарсан орон зайн компьютер гэж нэрлсэн уг төхөөрөмжийг хэрэглэгчид янз бүрээр ашиглаж байгаа. Жишээ нь автомашин үйлдвэрлэгч Porsche брэнд үзэсгэлэнгийнхаа танхимд машины загвар өнгийг сольж харахад ашиглаж байгаа бол Сан Диегод байрлалтай Sharp Healthcare эмнэлгийн доктор Tommy Korn гэх хэмж мэс засал хийхэд Apple Vision Pro-г туршжээ. Мөн Canon найруулагч John Chu гэх хэрхэм шинээр бүтээж байгаа Wicked нэртэй киноныхаа edit болон visual effect-ийг хийхэд Apple Vision Pro-г хэрэглэж байгаа юм байна. За мөн өнгөрсөн 3-р сард M3 чипээр тоноглогдсон MacBook Air худалдаанд гарсан одоогийн байдлаар 13 болон 15 инчийн загварууд нь хамгийн өндөр борлуулалттай лаптоп болсон байна. Apple-ийн хамгийн сүүлд худалдаанд гарсан хоёр бүтээгдэхүүний талаарх мэдээллүүд бол ийм байлаа. Одоо харин шинэ бүтээгдэхүүнүүдтэйгээ танилццгаая. Now let's turn our attention to iPad. I don't dance, I just float. iPad Air-ийн хувьд танилцуулгын галт тэрэг болон номын санд хийсэн нь энэ төхөөрөмжийг хүссэн газраа бүтээлж байдлаар ашиглах боломжийг илэрхийлсэн мэт байлаа. iPad Air 11 болон 13 инч гэсэн хоёр сонголттойгоор танилцуулагдсан. Цинхэр ягаан, Starlight, Space Gray гэсэн дөрвөн өнгөний сонголттой. За мөн ард болон урд талын камер нь хоёулаа 12 мегапикселийн хүчин чадалтай. Гэхдээ урд талын камер нь илүү өргөн өнцгөр бичлэг хийх боломжтой олж сайжирсан байна. За мөн Apple Pencil-ийн hover функцийг бол дэмждэг болж байгаа нь iPad Air-ийн хувьд бол шинэ дэвшлүүдийн нэг байлаа. Дэлгэцний хувьд бол өмнөх Liquid Retina дисплейг ашигласан. За үүнээс гадна 100% дахин боловсруулсан хөнгөн цагааныг ашигласан гэдгээр онцлог байгаа юм. Процессорын хувьд бол өнгөрсөн жил анх танилцуулагдж байсан M2 чипээр тоноглогдсон. Өмнөх M1 чипийг суурилуулсан загвараас 50% илүү хурдан болж өгч чадсан байна. За CPU-гийн хувьд бол 15%, graphic card-ны хувьд бол 25%. За neural engine буюу тооцооллын системийг боловсруулах функцүүдийг ашиглахын хувьд процессорын хувьд бол 40% илүү сайжирсан байна. Мөн Apple-ийн төдийлөн дурдаад байдаггүй AI буюу хэмэл оюун гэх үгийг энэхүү танилцуулга арга хэмжээнд дээрээс бол нилээдгүй дурдсан гэдгийг бол тодотхон зүйтэй. За M2 чиптэй iPad Air хэмэл оюуны функцүүдийг ашиглахад тохиромжит бүтээгдэхүүнүүдийн нэг байх болно гэдгийг онцолсон. За харин үний хувьд 13 инчийн iPad Air $599 бол 13 инчийнх нь $799-аас эхлэн худалдаанд гарна. За урьдчилсан захиалга бол одоогоор нээлттэй. Хэрвээ урьдчилсан захиалгыг одоо өгвөл дараа 7 хоногт ихэд хэрэглэгчдийн гарт очиж эхлэх юм байна. Багтаамжийн хувьд өмнөх 2022 онд танилцуулагдж байсан загвараас 2 дахин илүү нэмэгдэж 128 GB-аас 1 TB хүртэлх багтаамжтайгаар худалдаанд гарна. And featuring a landscape front camera and faster Wi-Fi. iPad Pro гэдэг албаны Apple-ийн уламжлал болсон том дэлгэцний урд танилцуулсан нь өндөр ач холбогдол өгч байгаа нь харагдаж байлаа. iPad Pro 11 болон 13 инч гэсэн хоёр хөлбөртэйгээр худалдаанд гарч байгаа бөгөөд Apple-ийн хамгийн нэмгэн төхөөрөмжүүдийг энэ удаад онцоллоо. За зузааны хувьд бол 11 инч нь 5.3 мм, за 13 инч нь 5.1 мм-ийн зузаантай байхаар дизайныг нь хийж өгсөн байна. За мөн жингийн хувьд маш хөнгөн болж өгч чадсан байна. 11 инчийн iPad Pro-гийн хувьд бол 0.45 кг-ийн жинтэй бол 13 инчийнх нь бол 0.58 кг-ийн жинтэй. Apple-ийн бусад төхөөрөмжүүдтэй харьцуулахад хамгийн нэмгэн, за мөн маш хөнгөн төхөөрөмж олж өгч чаджээ. iPad Pro Silver болон Space Black гэсэн хоёр өнгөний сонголттойгоор танилцуулагдсан. Мөн 100% дахин боловсруулсан хөнгөн цагааныг гаднах материалуудад нь ашиглажээ.
Арга хэмжээнээс өмнө ярьж ясны дагуу анх удаа iPad-д OLED дэлгэцийг ашиглалаа. За ингэхдээ нэг OLED дэлгэцийг биш хоёр давхар OLED дэлгэцийг ашигласан байна. За энэ хүү хоёр OLED дэлгэц ашигласан шийдлээ Apple компаниудад Tandem OLED гэж нэрлсэн. За ингэснээр тухайн iPad Pro-ны дэлгэцний тод харагдах байдал нь 1000-аас 1600 нийтс болж сайжирсан байна. Харин процессорын хувьд шинэ M4 чипээр тоноглогдчихээ. Apple анхудаа шинэ чипээ iPad-д суулгаж байгааны нэм өмнө нь анх танилцуулагдж байсан шинэ чипнүүдийг MacBook-ийн Air болон Pro загваруудад суулгалаа. Дараад нь iPad-д суулгалдаг байсан бол энэ удаад анхудаа iPad-ны Pro загварт шинээр танилцуулагдсан M4 чипээ суулгаж байгаа нь энэ юм. M4 нь 2-р үеийн 3 нанометрийн хагас дамжуулагчтай чип гэдгээр онцлогтой 10 core CPU, 10 core GPU-тэй өмнөх M2-ийн CPU-гийн хувьд бол 50% илүү хурдан болж сайжирсан байна. Мөн хиймэл оюун зориулсан хүчирхэг чип гэдгийг энэ удаад онцоллоо. Өмнө нь Apple компанийн хувьд хиймэл оюунтай холбоотой мэдээллүүдийг албан ёсоор өөрсдийнхөө танилцуулган дээр огт хийдэггүй байсан. Харин энэ удаад нудагийн арга хэмжээнд хиймэл оюун зориулсан чип, хиймэл оюун зориулсан бүтээгдэхүүн гэдэг хэллэгнүүдийг маш их ашигласан байна. Үүнээс гадна iPad Pro-д анх удаа mesh shading болон ray tracing гэдэг онцлогнуудыг нэмж өгсөн байна. Ингэснээр тоглоомын чанар илүү сайжирхаас гадна edit хийх болон видео визуал эффектүүдийг ашиглахад илүү гүнзгий сайтай болж байгаа гэдгийг онцлсан байна. Мөн өмнөх M2 чипийг суурилуулсан iPad Pro загвараас рендер хийх хурд нь 4 дахин нэмэгдчихэ. M4 чипээр тоноглогдсон iPad Pro гүйцэтгэлийн хувьд 38 их найд гүйцэтгэл хийж чадах Neural Engine гэх процессороор бас тоноглогдсон. Энэ нь 2017 онд танилцуулагдж байсан A11 гэх чипээс 60 дахин нэмэгдсэн байна. M4 чипээр тоноглогдсон iPad Pro-гийн 11 инчийн дэлгэцтэй хувилбарын хувьд $999-аас эхлэн борлуулагдана. Харин 13 инчийн хувилбарын хувьд бол $1299-аас эхлэн борлуулагдана. Харин багтаамжны хувьд 256 гигабайтаас 1 терабайт хүртэлх багтаамжтайгаар энэ удаад худалдаанд арах нь. Мөн урьдчилсан захиалга өнөөдөр шууд нээлттэй болж байгаа. Хэрвээ урьдчилсан захиалга өгвөл дараа 7 өдөр гэхэд хэрэглэгчдийн гарт очиж ирэх. iPad-ны шинэ загваруудаас гадна iPad-тэй холбоотой хамгийн чухал төхөөрөмжүүдийн нэг болох Apple Pencil-ийн дараагийн загварыг танилцууллаа. Энэ удаад Apple Pencil Pro хувилбарыг бол анх удаа танилцуулж байгаа нь энэ байлаа. Энэ нь 2018 оны 2-р үеийн Apple Pencil-с хойш хамгийн том шинжилтүүдийн нэг байлаа гэж бол үзэж байна. За Apple Pencil Pro Haptic Feedback, за мөн Squeeze and Gesture, Find My Location гэдэг нэмэлтүүд энэ удаад нэмэгдсэн байна. За haptic feedback нь за тухайн Apple Pencil-ыг ашиглаж байх үед тухайн хэрэглэгчд мэдэгдэл өгч юм чичрэх байдлаар бол мэдээлэл өгдөг шинэ функц байгаа. За энэ функцийг өнгөрсөн жил Microsoft өөрсдийнхөө Pencil-д бол нэвтрүүлээд байсан. Энэ удаад Apple Pencil-ийн шинэ Pro загварт бол нэмэгдэж байна. За мөн Apple Pencil-д Find My Location буюу за Pencil-ийг алга болгосон үед илүү хялбархан байдлаар олох нэмэлтийг бол энэ удаа шинээр оруулж ирсэн байна. Түүнээс гадна энэ Apple Pencil Pro гэх загвар нь зөвхөн M4 чиптэй iPad Pro болон шинэ загваруудад ашиглагдах учраас өмнөх хувилбаруудад бас төдийлөн тохиромжгүй гэдгийг бол онцолж өгсөн байна. Үүний хувьд $129-аас эхлэн борлуулагдсан өмнөх загвараас 50% илүү сайжирсан. За мөн M4 чиптэй iPad Pro-гийн тусламжтайгаар Lens Blur гэдэг эффектийг бол нэмж өгсөн байна. Энэ эффект нь яг камерын фокус алдагдж байгаа юм шиг анимашнууд төр реалистик тийм эффектийг өгөх боломжтой болсон байна. За түүнээс гадна iPad Pro-д зориулсан шинэ Magic Keyboard-ыг танилцууллаа. Өнгөний хувьд хар болон мөнгөлөг гэсэн iPad Pro-то ижил өнгөний сонголттой 11 инчийн хувилбар нь $299-аас эхлэн борлуулагдана. 13 инчийн хувилбар нь $349-аас эхлэн борлуулагдана. Өмнөх iPad-ийн загваруудад таарахгүй гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Зөвхөн iPad Pro M4 чиптэй загварт бол зориулан бүтээгдсэн ийм keyboard байгаа. Apple-ийн хүү 4 жилийн дараа өөрсдийнхөө Magic Keyboard нь томоохон шинжилэлт хийж байгаа нь энэ юм аа. За мөн haptic feedback буюу чичирхийлдэг нэмэлтийг бол нэмж өгсөн. Илүү том trackpad-тэй олсон. За үүнээс гадна plastic бас татгалзаж хөнгөн цагаан материалыг ашигласан гэдгээр энэ удаагийн шинэ Magic Keyboard бол онцлогтой байгаа юм аа. Thank you for joining us. Have a great day.